Сайн байцгаана уу? Намайг Буян Бадрах гэдэг. Би сүүлийн 6 жил зэрлэг амтны тухай нэвтрүүлэг хийсэн. Одоо ч хийж байгаа, цаашдаа хийх болно. Харин одоо огтондоо нэгэн нэвтрүүлгийн ажиллаар газараа давхдаг биш, тэнгэрээр нэртдэг цав цагаан хөлөгт суух гэж байна. Бид буян тухайн газарт очиж таны амьдрал шоу нэвтрүүлгийн гол дүрийн зочин эндээс тун холгүй яармагт амьдралдаг газарлаа. Таны амьдрал гэж шоуны урьдчилан танд гардуулах гэж байлаа. Ямар таны амьдрал гэдэг шоу урьдчилан танд гардуулах гэж орж байгаа. Таны суух уу? За. Таны амьдрал гэдэг нэртэй ийм телевизийн шоу нэвтрүүлэг. Таны амьдралын гэгэн сайхан ууцуудыг тантай хуваалцах гэж танаас бусд бүгд мэдсэн. Хонгийн татны уусуудтай бүгд сарын өмнөөс мэдсэн байсан. Одоо студид таны хүлээгээд байж байгаа. Би өөртөө чинь урьдчилан танд намайг гартуулаад өгч. Би юу? Та. За өмсөд бидэнтэй хамт телевиз студид руу явна. Ийм урьдчилан байгаа. За. Гото ханыг ажил байгаа л гэдээсээ яах юм бэ? Тэр ажлыг яг нарийнда бол тэндээс нэг цохоод байгаа хүн танд худлаа хийсэн юм. Бид худлаа хэлүүлсэн юм. Ямар сони юм бэ? За. Жижиг хуйлдаа байсан уучлаарай. Би одоо ямарсаа 20 настай жоохон дүүгээ нэг эмэгтэй охиныг жирэмсэн болгосон гэж судлаа ярьж. Бэр гоо. Би бодлоо гэж одоо. Ямар хачин бараагийн чараагүй хүний бэр гоо гэж юу ядгийг ингээд би бүр уурлаад ажилтаа байхад чинь ингээд за та нарын хуйлдаа байсан юм байна. Хуйлдаа. За одоо зөвшөөрөхгүй гэж яах вэ? Таны амьдрал. Сайн байцгаана уу? Энэ үдэш маш олон хүн Монгол улсын ардын жүжигчин Самбуугийн Сарантуяагийн амьдрал уран бүтээлийн тухай гэгэн сайхан хуудсуудыг бидэнтэй хуваалцахаар хүрэлцэн ирээд байна. Ингээд оршил болгоод телевиз рүү анхаарлаа хандуулцгаая. Самбуугийн Сарантуяа. Хүндий гөргөлтийн тамирчин Багангийн багш хоёрын гэр бүлд төрж өссөн. Сарантуяа эцэг эхийнхээ саналаас нууцаар зөрөн байж кино драмын ангид шалгалт өгч тэнцсэн нь ирээдүйн их алдрынх нь хаалга байжээ. Говьхийн ганд тулалдсан нь оюутан охины анхны дүр. 27 настай ардын их хурлын депутат анхаарал дүрцэн он жилүүд алдар хүнд мянган залуусын харц жүжигчин Сарантуяа дээр унаж байсан ч амьдралынх нь итгэл хань осрын бат үлзий болжээ. Тэд хамтдаа урлагт зүтгэсэн, тэд хамтдаа амьдралаа босгосон, хамтдаа ганцгын намаач хийж үзсэн, хамтдаа алдар гавь антж хүрсэн. Гэвч тэд хэвлэл мэдээл олны анхаарлаас хол байхыг эрхмэлдэг улсаа. Харин нэг тайснаа гарсан жүжигчд хамтарч ажилласан найруулагчид нь түүний тухай зөвхөн сайныг л дурсдаг. Самбуугийн Сарантуяа 20 гаруй кино, 80 гаруй жүжиг тогложээ. Гэхдээ түүний бүтээх дүр дуусаагүй, хийх ажил нь ч дундараагүй. Таны амьдрал шоунд тавтаа морилорой. Ингээд бидний хүсэн хүлээсэн мөч хаяанд ирлээ. Монголын театр киноны нэртэй томоод Монгол улсын ардын жүжигчин Самбуугийн Сарантуяаг угтаа авцгаая. Намайг
Таны амьдрал шоу татан болоорой. За баярлалаа. Сайн байцгаана уу? Асуу. Сайхан үлж байна та? Сайхан. За өнөө өглөө танаа гэрт манай зургийн баг очлоо. Тэгээ танаас асар их нууцлаа. Сар орчмын ажил боллоо. Таны амьдрал шоунд таныг оролцсон гэдгийг танаас бусад өнөөдрийн манай бүх зочид мэдэж байсан. Гинтийн бэлэг байж чадв уу? Ястаа чадсан. Өнөөдөр таны амьдралын сайхан хуудсуудыг дурсамжийг эргэж сөхөж тантай хуваалцахаар, үзэгчтэй хуваалцахаар нэлээд олон зочид нөгөө хувь дааны хэсэг хүрэлцэн ирэх болно. Ер нь тэр ирж байгаа болов даа гэсэн төсөөлөл танд байна уу? Одоо гэр бүлийн маань л хүмүүс байна бах та. Гэж бодож шүү дээ. За уран бүтээлчдээс бас байж магадгүй юм. Одоо тэгвэл хоёулаа энэ тааврыг энэ хүлээлтийг жоохон тайлж дөхүүлж өгөх нэг хоолоо сонсъё далдаас. Тэгээд дараад нь ихний зочдод өрөх болно. Сонсох уу? Тэгье. За хоолоогоо сонсъё. Хотын унган ахин гэж түүнийг олон хүн бодод өгч яг үнэндээ унсан газар нь Сүхбаатар аймаг шүү дээ. 6 хүүхэдтэй айлын том ахин Сарантуяа Нялхвагадан нийслэлд орж иржээ. 60 жилийн турш түүнийг ардын жижигчин том уран бүтээлчээр биш Нялхвагаар нь төсөөлж харилсан эрхэм хүн бол манай эхний зочин. Гэт хэлэхээр баг онцлог биш ил болчлоо гэж ойлгож байна. 60 жилийн турш таныг миний мөс хөөсгөр охин гэж хайрлж ирсэн таны ээж баяр сайхан багшийг мөн таны төрсөн дүү одон туяыг хамтдаа өгтөө авцгаая. За, сайн бацхан уу, сайн явж ирүү. Насуултаа тохион суугаа. Таны хүрэлцэн ирсэнд баярлалаа. За баярлалаа. За. Би танаас эхнийхээ асуултыг асуух гэж байна. За. Багын найзууд интернет бид нар энэ нэвтрүүлэг бэлдэх хугацаанд бас судалж ямар хүүхэд байсан бэ гэж асуу тодрууллаа. За. Тэгсэн тийм бүрэг даруу ичимхий тийм хүүхэд лав байгаагүй гэсэн тийм хариултыг нэлээд олон өгж байна. Бас хаяада бас жоохон дөрсгөөждөг тал байсан юм шиг байна. Танах 16 дугаар сургуулийн багш нарын хашаанд таны багнаас өнгөрсөн. Ямар хүүхэд байсан юм бэ? Тийм дөрсгөө хүүхэд байсан юм уу? Чих айлхэр халууцуулдаг хүүхэд байв да гэж. Ер нь багадаа ямар хүүхэд байсан бэ гэвэл их сэргэлэн цаваа их тийм нэг хөдөлгөөнтэй, сэтгэлийн хөдөлгөөнтэй тийм хүүхэд байсан юм аа. Сагдахгүй байгаагүй юм. За гэхдээ сагдахгүй биш. Тэгтээ авьяаслаг гэж би үл хэлэх гээд байна. За. Би зүрхнээс зүрхэн тэгээд таны номыг олж уншсан. Тэрэн дээр нэг дурсамж байлаа нөгөө дээлхийн ангирыг буруу харуулад билүү нүүр амаа будаад айл хунараар орж үжиглж байгаа юм байна шүү дээ чинь. Тэгээд нөгөө айж ичээд одоо юм хүм гуйдаг барьдаг хүн болов гээд бууз энтер өгсөн гэж номон дээр ийм хэсэг амьдрал дээр мэдээж ийм хэсэг байгаагүй л гэдэг. Тэр тухай тодруулж ярьж өгөхгүй юу? Нэг удаа тэгж нэг хүнжлийнхаа цагаанд дэвсгэр даавгаа нөмрөөд багш нарынхаараа ороод яасан байгаа. Багш нарын байр байхгүй. Багш нарын байр байхгүй. Тэднийхаараа ороод тэгээ мэдлжүүлээд бүр танихгүй хүн болоод ингээд юм хүм гуйгаад орсон юм шиг байгаамаа. Дүү одон туягаас нэг асуулт асуух гэсэн юм. Ийм олонний танил алдартай авьяаслагдаг ардын жүжигчний дүү байх аль хэрэг байдаг юм бэ одоо гайхуулмаар бахархмаар байдаг юм уу бэргмээр сүрдмээр байдаг юм уу эсвэл нуумаар дармаар байдаг юм хүн бити мэдчихээсэ гэж ер нь ямар ихч вэ? Энэ хүний дүү байх ямар вэ? Ардын жүжигчний дүү байна гэдэг бол бахархмаар. Түүнийхээ зэрэгцээгээр биднэрт их хариуцлага байдаг. 5 дүүтэй манайгч. Бүгд бол ихчийнхаа нэр хүнд тэрнийг хайрлаж тэр нэр хүндийг доош нь унгахгүй төлөө бид нар бол хичээж явдаг. Бахархан гоё. Тийм л байдаг. Үнэхээр сайхан байдгүй яах вэ? Тий одон туяа маань хэллээ 5 дүүгийн хичээ гэж. Тэгээд зарим дүүнер төлөөлөл болгож ирсэн зарим дүүнер нь бол гадаад энтер байгаа юм байлээ шүү дээ. Бид бас судалсан тэгсэн гинлээ мэдсэн гэдэг шиг видео мэдлэгийг авсан байгаа цөмөрөө дэлгэц рүү анхаарлаа хандуулцгаая. За сайн байна уу хайртагч минь ээ. Энэ өдрийн мэндийг хүргье. Дүү нь одоо таны нэвтрүүлэгт байж чаддаг үгүнээ хөлцөл өчөж байгаа учраас гадаадад ажилдаа яваад амтсангүй. Намайг одоо багаас нь ахуулаад өдийг хүртэл үргэлжил одоо миний төлөө хамаг бүхнээ зориулдаг. Өөрийнх нь одоо би бол одоо үндсэнд бол ихчийнхээ харцсанд бол маш их айдаг хүн харцаараа бүх юмыг шийдээ явуулдаг. Тэр харцны цаана бол одоо маш их юм өгүүлж өгдөг. За ингээ хайртай шүүгчээ.
нэвтрүүлэгч нь орч чаддаг бол уучлаарай. Хайртай шүү. Сайн уу. Хүүшээ хайртай гэж минь хоёр дөрөв мэдчилж байна. Яа тэгээд ирж буй 2020 ондоо эрүүл энх байж аж аргалаар ажил хөдөлмөрийн өндөр амжилттай байгаарэ гэж хүсье. Оноо сайхан уугаарай. Хайртай шүү. Хайртай шүү сайн ээж. За амар мэндэ хайртай ээжтэй алс сууд анаар боссон хүү. Хүү баасан зүрх танд мэд хүргээ ийм сайхан нэвтрүүл орж байгаа гэж дуудаад танд мэд хүргэж байна. Ээж минь ээ хүссэн үйлдэл эзэн удсан миний амьд бүхэн минь та ажралтай байвал бидний бүгд ажралтай байна. Хайртай шүү ээжээ. Хаяа. Сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэндийг дэвшүүлье. Ингээд хайр тэгж байгаа энэ сайхан нэвтрүүлэгт оролцож байгаад нь бид бүгд баяртай байна. Та бүхэндээ шинэ оны мэндийг хүргэе. Хайртай шүү хчээ. Хайртай шүү сайн ээжээ. Хайртай шүү. Миний амьдрал гэсэн шоунд оролцож буй хайртагчид энэ сайхан өдрийн мэндийг алс холоос дүүн мэдчилж байна. Ирж буй шинэ ондоо уран бүтээлийн амжилтаар дүүрэн эрүүл энх аж аргалыг хүсэн ерөөё. Хайртай шүү хчээ. Юу ямар гоё юм бэ? Тийм байна. Яа. Нэлээд олон хүн бас таныг баярлуулах гэж таны амьдралыг одоо гэгээ сайхан хуцад нь хуваалцах гэж бас том хувилтаа хийсэн байгаа биз? Айхтар том хувилтаа хийж. Яг нэг дараачин дүү хөөхт нь. Үнэхээр надад ийм одоо гайхамшигтай сюрприз болж чадлаа. Түрүү минийд яг эрэгтэй дүү хэлсэн. Бүгдээрээ туяатай гэж. Ээж маань, аав маань бид хэдийг нарны туяа шиг мөнхөд сайхан гэрэлтэж явах болтугай гэдгийг бэлэгдэж л бүгдээрэнд нь одоо саран туяа, наран туяа, алтан туяа, одон туяа, отхон туяа гэд октод маань бүгд ийм. Тэгээд дүү маань бол Уян Баатар гэд ийм ганц эрэгтэй дүүтэй. Манай хан хүү шүү дээ. Манай гэр бүлийн ганц хан хүү гэж яригддаг юм тийм. Сэтгэл аймаар их хөдлөө гинтхэн ингэсэн чи ерөөсөө ийм байна гэж бодоагүй маш том хувилтаа хийсэн байна. Ээж юу нэг үүрэг гүйцэтгэсэн байхад даяан мэдээж. Эхний зочдтой баярлалаа та бүхнийг энэ манай хүндэт зочдын суудал тухсан суунуу нэвтрүүлэгт цааш оролцоорой гэж урьж байна. Баярлалаа. Таны Амьдрал. Дараагийн зочин хэн байх бол гэж та бодож байна? Ямар нэг төсөөлөл байна уу? Манай нөгөө хэргийн эзэн нөхөр маань л байгаа бах та. Хэргийн эзэн гол хувилдагч үү? Гол хувилдагч, хувилдааны гол эзэн. Хувилдаанд хэн бас оролцсон тухай манай нөгөө түрүү ярьдаг хоолоо одоо бидэнд төхүүлж хэлж өгөх болно. Хамтдаа сонсъё. За, бас хүн байгаа мó. Хашааны гадаа такси зогслоо. Таксины жолооч залуухан хархуу Сарантуяад гэж хаягдсан захидлын хин нэгэнд өгөөд явнод ч үерхэл хайрын захидлуудын зуучлан дамжуулж байсан итгэлтэй хүн хэм болоо. Ийм болоо. Та хоёр хар багын найзууд. Хар багын найзууд насан туршийн найз хэвээрээ үлдсэн. Тэгээд найзаараа үлдсэн тэр хүнийг одоо цөмөрөө ухтаа авцгаая. Ойдолчин алтан чимэг. Яна. Хүүшээ ямар гоё юм бэ? Сайн уу миний найз. Яна. Хөөх телевизээ ачаар нэг уулзлах шиг дээ. Ясуугаараасаа. За баярлалаа. За танаахан сайн бидтэй гэж хуучтаад яриасан байх юм уу? Хүүхдүүд чинь дажгүй юу гэдэг. За манай таны амьдрал шоунд хүрэлцэн ирсэнд багын найзад нь баярлалаа гэж юуны түрүүнд хэлье. Сайн явж ирсэн байх гэж найдаж байна. Урьж оролцуулж байгаа баярлалаа. Тэр хүн айлгаж ичээгээд бууз олж иддэг айл гэдэг нь танаах юм уу? Тэр тэггүүч явсан баг насаа тэр үеэд эргээд нэг дурсаж ярьж өгөхгүй юу? Бид нар ч одоо 16 дугаар сургуулийн хашаанд манай ээж багш. Баярсан багш багш. Тэгэл одоо ингээд нэг хашаанд дотор бүр багын найзууд. Тэгэл бид тэр ч одоо ер нь орой үдшиж бодохлоор чинь хувцс мовцаа тэр эргүүлж тойруулж өмсөж байгаа л тэгэл энэ тэнд айлаар ороод айлгаж явна. Ямар сайндал манай аав ээж хоёр булгч ороод ирлээгээл сандраал бууз өгöd. Дөрөвдөө маш сайн орсон байж тийм. Хүн андуурч юуж гисэн байж. Тийм. Манай тэр далдаас хилж байгаа хоолоо нэг сонин түүхээр ихлүүлсэн. Хашааны гадаа таксир зогслоо энэ төр гээд. Тэгээд тэр хайр сэтгэлийн загтлын трийг зөөж авсан хүн бий энэ төр гээд. Та шууд зөөгч байсан юм уу? Үгүй ер нь тэгэл саратаа уулзах гэсэн танилцах гэсэн хүн бол намайг л дуудаж намайг л надаар харгалж яадаг гэсэн юм шиг жижигддэг гэсэн.
За би ингээд нэг юм ойдог болохоор ч одоо нэг өөцхөн өрлж гисэн юм нэг юм хийсэн. Ачцээдээ юу гараа гэл хөмсүүлээрээгээд нэг юм. Ямар хөөрхий. Хөө яг таарахаар биш. Манай чимгээч их уран. Би чинь залуу байхдаа ер нь миний олон шинэ жилийн плач хувцсыг бол уралж өгсөн шүү дээ. Шүн орой суугаад л өстө. Шүнжин сууж байгаа л ингээд ямар ч байсан ард нь гарна. За баярлалаа найзаа тий. За баярлалаа багын найз авчин таныг хүндэтгэн суудлаа өргөөр хүртээсэн баярлалаа. Дараагийн зочин хэн байгаа бол гэж төсөөлж байна. Та түрүүн бол зам хань минь л үдээ гэж хэлсэн. Тэр зочин маань харамсалтай нь одоо ирж амжихгүй учраас түрүүнийх шиг дэлгэцээр видео мэдчилгээ төвшүүлсэн байгаа. Дэлгэцээр анхаарлаа хандуулцгаая. Салин мөнгөн сахалтай зал буурлаавн цасмсны орноос сав саяхан ирлээ. Өгнөви Монголд орж ирснэх ардын жүжигчин Сарантуяа охинтойгоо уулзаж мэнчилгээ дэвшүүлэх байсан. Уучлаарай Сарантуяа өвгөн аавыгаа өшөөгөөрэй. Эргэж ирэхдээ би заавал уулзна. Эрмөн их амжилт хүсье. Баяртай хүүхдүүдээ баяртай. Яна хачаата ханаас гараад ирвээ. За баярлалаа. Монгол улсын гавьд хүчтэй Балдан бүр бахаас би нэг товчхон асуулт асууя. Сая манай өмнөх зочид 16 дугаар сургуулийн багш нарын хашаа гэдэг дурсамжаар биднийг сайхан аялууллаа л да. Та тэр дурсамжийн нэг том хэсэг нь та тэнд амьдардаг байсан юм уу, ирдэг байсан юм уу? Та тэр хашаатай тэр багш нарын байртай ямар холбоотой юм бэ? За одоо ярина да. Би ер нь нэг ч олон хүүхэдгүй 7 охин 3 охин байна. Ямар цөөх юм бэ? Учир нь энэ өнгөрч байгаа онд 42 43 дахь зэнцрээ хүлээж авлаа. Яагаад цөөхөн тоон дээр ярьж байгаа юм гэхээр үр хүүхдээр баярхдаг юм гинлээ шүү тамина. Бурхан багш сонсдоггүй юм гэхэд жүтгэр сонсч байна. Тийм учраас цөөхөн хүүхэдтэй. Тэгээд ер нь тэр 16 дугаар сургуульд миний хүүхд өвч бас сурч байсан. Бид нэр танигоорч нь очдөг. Манайх сүүлдээ нүүгээд харцуулын годог борцуулын хороод гэдэгт буусан. Би нэг дурсамж тэр зүрхнээс зүрхэн тэгээд гол Баатарынхаа номыг уншиж хахад Балдан пүр бах адууны мах сонгонтой шарж ирээд сүртэй наргагүй тоглосон кино болон жүжигчний ажил мэргэжлийн тухай ангаатл ярьдаг жүжигчин хизээд бэлэн байх хэрэгтэй бүхнийг чаддаг байх хэрэгтэй гэж тэр дурсамжин дээр гарсан байлээ. Таны нэр тэр дурсамжийн номон дээр дурааж байна лээ. За. Энд одоо тэгээд баримтын өмнө хүн ч гэдэг марга хараг байхгүй. Би ер нь Сарантуяад хичээл заагаагүй, Сарантуяагийн багш байгаагүй гэж боддог. Тэгж бодсоор ч ирсэн. Нөгөө хүүхэд залуучуудын чатар имлэг гэгэрлийн ордон дээр байдаг байсан. Тэгэл сургуульд байхдаа тэнд очиж жүжиг үзэн яг нөгөө юун дээр очин. Тэгэхэд эднэрийн чинь тоглож байгаа юмнуудыг хараад ангаагаал гомн тэгэл бас нэг өксөл мөрөөдөл нь тийшээ явуулдаг байсан юм шиг байгаа. Тэгээд нөгөө элсэлтийн шалгалт өгөх гээд тэгээд этюд гэж юу юм бэ гэж тэрнийг асууж тэгээд тэр талын зөвлөгөө авах гэж одоо багштайгаа гэж хэлсэн шүү дээ. Багштайгаа уулзч байсан. Балдан пүр ахын хэлдэг үнэ л дээ. Би ямар хичээл заасан биш гэж. Тэгтээ тийм биш. Энэ хүний дотор тэгж хүндлэгдчихэл байгаа бол багшаал гэж хэлнэ л дээ. Тэр радиогоор ардын хурлын депутат жүжигчин Сарантуяа гэдэг хүний ярилцлага явжээ гэж. Тэр ярилцлагын дундаас та нэг тийм гэрэл гэгээ ингэж амьдарч болохгүй цаашдаа би босох ёстой, засах ёстой гэдэг тийм урам олж авсан гэж сонссон үнэн үү? Тэгсэн чинь би Балдан пүр багшиг гэдэг нэг сонсон гот өнөө Сэмэрийнхээ хажууд үрчихээ наагаад үзэж тардаа. Тэгэхэд харин ёстой намайг багшаа гэд дуудахад би Сэмэр Аразяны хажууд ёстой сэрцгээд явцсан. Ер нь их хүндэл хэд их баярлах хүнийг их онгороод юм байл шүү. Энэ хүүхдэд би нэг том юм хэлээгүй. Ер нь тэгчээ яах вэ? Зөвлөсөн үнэн. Би тэр хамтран тайзан дээр өрөөд элдвэ юм болоогүй. Би тэр шалгалж чинь харин сургийн дуулсан шүү. Ёстой дээд үнэлгээтэй онцгсон юм байна лээ. За өвлөө өөдөө баярлалаа. Таныг хүнд судал өрж байна. Таны Амьдрал 16 дугаар сургуулийн багш нарын хашаанаас одоо гарцгаая. Оюутан цагийг иргэн дурсъя. Дэлгэцрээ анхаарлаа хандуулъя.
зогсдог бодлоо Оё дөргөх томч намайг ирдэг үрья Ховро задах зочинтэй Энэ клип Монголын одоо хөнгөн хөгжмийн эцэг болсон, домог болсон соёл эрдэнэ хамтлаг агуу дуучин Нандин цэцгийн энэ дуу нэг клипэнд та оюутан байхдаа тоглосон уу? Сүүл дүү? Чи оюутан байсан. Оюутан байсан уу юу? Тийм. Хэдэн оны клип бэ? 70 юу вэ? 75 маваа юм болоо. Таны улсын багшийн дээд сургуулийн кино драмын анги урлагт арын хаалга байдгүй юм гэж тэр цогцломоогоо хэлсэн үгний мөрөөр та арын хаалгагүйгээр тэр ангид авьяасаараа дэвшин орж чадчихъя. Оюутан байх үедээ тоглосон клипнийг үзсэн шалтгаан маань оюутан байх үед энэ талаар өгүүлж чадах ангийнтэн андыг би одоо урих гэж байна. Ямар гоё юм бэ чата бод. Ямар сайхан юм бэ. За баярлалаа. Иш суугаараа та. За. Ардын ордоор хамаагүй ингэж яваад байж болж байгаа юм. Ангийн дарга бол болно шүү дээ. Ардын жүжигчин, найруулагч, Бирвагийн мөнх дорж гэж одоо алдартай найруулагч манай багш. Манай энэ багшийн анхны шавнар нь бол бид нар байгаа. Хамгийн анхных нь өөрөөр хэлбэл 1976-аас 80 он. Нийт манайх ч 26-уулаа ингэж төгсөж ирсэн. Тэгээ 26-аас 13 он ажиллаж байгаад ирсэн. Архивод. Өөрсөндөө бол тэр чи бараг ардын болцсон. Бид надад эднүүд чинь заана. Эднүүд тэгэхээр нэг онлынхаа зүгээс бид надад яхан зөрчилдөн. Би дараагийнхаа асуултыг тавих өмнө юутаач уучлахгүй чи. Оюутан Сарантуяаг ангийн дараагаас асууж штэ. Ангийнх нь хин гэж хочилдог байсан бэ? Аха. Үгүй шүү. Манай Сарантуяа чинь оюутан байхдаа нэг тийм ер нь нэг жаахан бодуу хатан. Ер нь их яан. Заримдаа аваа эмэгтэй хүнлэг болцсон юм. Заримдаа бол яг л ээри хүн банд сахилахгүй. Бид нөө чи 3-4 ширээний ард цааж байгаа. Ордлын 3-4 ширээ ингээд сандалтайгаа байж байгаа шүү дээ. Тэгсэн чинь авчиад нөгөө тэгч болдор зүгшнө. За тэгвэл төрлөөгээд ингээд төрөвчж байхгүй бид нөө тэр ширээтэй бүгдээ нь хамаад авчиад ханаж хайч. Тэгээд тэрний 3-4 ширээ юу юм бэ? Бүр нэмцээ одоо энэ чи айгуул дахиад нэг 5 жилийн дараа бол 5 ширээ 10 ширээ болцсон яг нэг л ширээ байсан шүү. Тэгээд бид нэг трактор гэж нэрлэдэг. Ямар ч тач тийм өөрөө явагч механизм гэж хэлээ да. Би одоо тэр үгийг авч хэлэхээс бол эмээж байна. Тийм сая бид клип үзлээ. Ийм төрхөн үзэсгэлэнтэй жоохоо охиныг тийм том хүч техникээр төлөөлүүлэн хочилдог бол арай л юм байна. Хүндийг өргөдөг тэр дасгалж бол тэргээр явж ийсэн юм уу? Яагаад тийм хүчтэй мэдэхгүй. Яг бай цусгүй байхгүй юу? Ингээд төрчихсэн. Тэгэл бид ингээд ерөөсөө ингээд шараа төрж байгаа шиг тэгэл бид оюутан цагийн хожмынх нь бас түүхийг хуваалцсан танд баярлалаа. Таныг би хүндэтгэж суулгая. Добрый день, уважаемые гости. За, хоёр зүрхтэй хүүхдлийн татах байна. Овгоо солилцдагч билүү гэж. Яг хөө тийм нэг жоох юм хор шарталахгүй даа. Хүүхдээ гаргаад амралт авц баг. 9 сарын 16-ны 12:05 энэ төргээд охин сүлд нь төрсөн. Одоо айгу нөлөөсөн л доо. Ер нь ингэж болохгүй юм шиг архинаас айгу хол амьдрах хэрэгтэй юм байна гэж бодсон л доо. Машин түрээсийн үйлчилгээ утас 9105 050. Таны амьдрал. За ингээд 2 дугаар хэсэг маань эхэлж байна. Одоо харин 2 дугаар хэсгээ эхлэхийн өмнө хоёулаа дэлгэц рүү анхаарлаа хандуулъя. Таны тоглосон нэгэн уран бүтээлийг хэсгээс үзцгээе. За. Хүү бэрийнхэн оролцооноос нэг бодлого барьсан юм байна л да. Хүүхдэд амархан баригдсныг бодоход их л сул дорой амтан байсан бол л да. Сая таны тоглосон анхны дэлгэцийн уран бүтээл Говь хянган тулдсан хэмээх кино.
Оюутан байхдаа тоглосон. 20 настай. Тийм л ах. Тийм, Монгол зөвлөлтийн киночдын хамтарсан бүтээл тийм. Энэ кинонд 20 настай тоглосон Сарантуяа гэдэг оюутантай бас нэг залуу жүжигчин хамтарч партнер бол тоглосон. Киноныхын дүр нь бол Ваня. Олег Штефанко гэдэг жүжигчин. Дэлгэцийн анхаарлаа хандуулъя. Добрый день, уважаемые гости и зрители. Добрый день, Сарантуяа. Прошло 39 лет, а ощущение, что это было вчера, потому что я все очень хорошо помню. И наши замечательные съемки в Монголии. Было непросто сниматься, потому что климат тяжелый, днем было очень жарко, ночью было очень холодно. Но у нас была замечательная группа, если ты помнишь, конечно, ты помнишь. Вот. И мне повезло с партнершей, конечно, с тобой, Сарантуяа, потому что для меня это были первые шаги в кино, как, впрочем, и для тебя. И играть отношения молодых людей, первую любовь, это непросто. И когда уже прошло столько времени и уже много сыграно, ты понимаешь, что у нас получилось так легко, хорошо, и помощь друг друга была очень важна. Должен тебе сказать дополнительно большое спасибо за эту помощь. Ты удивительный партнер. Хочу тебе пожелать в дальнейшем еще больше работы на сцене, еще больше работы на экране. Я очень рад за тебя и желаю тебе всего самого-самого хорошего. Побольше интересной работы, побольше хороших эмоций, здоровья, конечно, хороших партнеров на сцене и на киноэкране, таких как я, конечно же. И всего самого-самого доброго тебе, Сарантуяа. Ой, ямар гоё юм бэ. Бид энэ хүнийг бас чамгүй удаан хайсан. 7 тэрбум хүн дотроос 39 жилийн өмнө тантай хамт тоглосон хүнийг олж авах гэдэг бол тийм ч амархан даалгавар байсангүй. Олег Штефанко гэдэг хүн одоо мэргэжлээр ажиллаж байгаа. Америкийн нэгдсэн улсад ажиллаж амьдардаг юм байна. Сан Франциско хотод гэж би андуураагүй бол тэгээ бид интернет гэдэг 90 зууныхаа гайхамшигын хүчээр энэ мэдлэгийг танд зориулж бичүүлж авсан юм. Ой, ямар гоё юм бэ өстой. Айгуу сайхан байна. Бид нарыг яг тэр говь хянганд тулалдсан кинонд тоглосны дараа энэ Олег Штефанко Мали театрт байсан. Тийм. Тэгээ бид нар нэг тоглолтоор 80 он гарцсан байсан юм а. Очиж байхдаа би бас нэг очиж уулзсан. Тийм. Кино нээлтээр нэг очиж байсан. Тэгээд өөр дахиж ерөөсөө уулзалтаагүй олдохгүй байсан л да. Тэгээд Америкт гараа явцсан юм шиг байна. Янз нь. Facebook хаяг өөрийнх нь сайт, мэйл хаяг интернет би танд нэвтрүүлгийн дараа дуртай өгөх болно. Танаа энэ нэвтрүүлэг чи ер нь дандаа ороод ивэл ер нь уулзахгүй хүмүүстэйгээ байнга сайхан гинт уулзаад харин зүгээр юм биш шүү энэ чинь. Говь хянганд тулцсан гэдэг энэ Монгол зөвлөлтийн киночдын хамтын бүтээл таны дэлгэцийн анхны дүр оюутан байх үедээ 20 настай тоглосон гэдэг түрүүнд дурдлаа. Гэхдээ энэ кино таны дэлгэцийн анхны дүр байгаа зогсоохгүй цаашид таны насны хань болсон нэг эрхэмтэй уулзах сэжүр болж өгсөн. Яа. Манай гол хувь хэрэгээ хийсэн. За энэ нэвтрүүлгийн гол нууцыг хадгална гэдэг хэцүү юм байна. Өнөө өглөө хүртэл одоо хадгалах гэж их нэртэйгээ нэлээд юм боллоо да одоо. Тэгэл үдий хөрлөө дээ. Ер нь та сүүлийн сар орчим бидэнтэй хамтарч ажиллаа. Хамтарч ажиллаа гэдэг үгний ард бол их дарамт байсан байх, их нууц хадгалах, хариуцлага байсан байх. Хэцүү байв уу? Мэдээж ямар амар байв гэж тийм. Хэцүү байлаа. Энд бүр танаа телевизийнхэнтэй бүр гэрээ хийлээ. Нууцыг хадгалах ёстой. Энийг хэрвээ нууцыг задруулах юм бол маш том өндөр хариуцлага торгуул ноогдох тийм. Тийм учраас би өстой өглөөний хүртэл ерөөсөө ам ангаалгүй энэ хүнийг гэртээ байл. Янз янзын арга бодож олно. Хөдөө гадаа явуулахгүй байх. Тий. Бид хоёр дөнгөж саяхан таны өмнө говь хянганд тулцсан гэдэг киног үзээ сууж байлаа. Говь хянганд тулцсан гэдэг кинонд оюутан Сарантуяа тоглосон тухай сонины хайчилбар зургийг хөдөөгийн буйтхан хилийн застав дээр холбоочин цэрэг хайчлаад наачсан байжээ. Тэр түүхийг би дэлгэрүү сонсмоор байх юм. Би чинь 78-аас 81 онд Өмнөгов аймгийн Бүдөөмөдний заставт албаасан. Тэнд 3 жил байхдаа радиостаар холбоочин, хилийн холбоочин
Тэгээ би өөрөө нөгөө заставын шуудан харилцааг хариуцдаг. 7 хоногт нэг удаа сумаас хэвлэл ирдэг, залуучуудын үнэн сонин, хөдөлмөр сонин, намын үнэн гэдэг ийм сонингууд хэвтээ. Тэрэн донд нэг залуучуудын үнэн сонин дээр нэг ийм сайхан хөөрхөн бор охин цэрэг хувцастай зураг авах болсон байна, нэг киноны зураг. Тэгээд доор нь говь хингэн тулдсан зөвлөлт Монголын хамтарсан кино. Энд совилогчийн дүрд оюутан С.Сарантуяа борхуугийн дүрд тоглож байгаа гэсэн. Тэгээд тэр зурган дээр Сарантуяаг хараад хайчлаад тэр хайшлбарыг холбооныхаа станцын дээр ингээд наацсан байсан. Тэгээ манай ставын цэргүүд хилчид орж ирээд хөө энэ хэм бэ? Энэ цэрэг хувцастай охин чи хэм бэ тэгээд. Тэгээд би зүгээр санаандгүй зүгээр л энэ миний эхнэр болох хүн байгаа маа гэд хэлсэн юм аа. Тэгээд санаандгүй гэдэг юм. Цаана байсан л байгаа байхгүй юу? Тийм ээ, тийм байсан. Тэгээд тэгтээ яг ирчүүд цэргүүд юм чинь тэгээд бардагманд жаахгүй юу? Тэгээд нөгөө чинь аста гоё хүн байна тэгэл. Жүжигч юм уу? Энэ чинь тий миний эхнэр болох хүн байгаа маа гээл. Тэгээд өнгөрч ирсэн. За худлаа ярьсан байна. За нөхдийнхөө өмнө бардамж өнгөрсөн байна. Эргээд сонсоход бол нэг зөвтгөөд ахаар сайхан үйл биш шиг санагдах юм. Гэхдээ таныг зөвтгөх нэг шалтгаан байгаа. Ягаад гэвэл та үнэхээр тэр зургийг хайчилж холбооныхаа төхөөрөмжөнд наасан эмэгтэйтэйгээ ханилж сууж чадсан. Зургийг хайчилаад хараад суух нэг хэрэг яг та хоёр нүүр тулж уулзаж доцонсож эхэлсэн. Би хэдэн оны билээ 84 оны билүү Баярын Мишель гэдэг нэвтрүүлэг толгойд иргэлдээд эхэллээ. Тэгээд би цэргээ садагдаад улсын хүүхд залуучдын театрт дагалдан жүжигчнээр орсон юм аа. Тэгээд тэр жилийнхээ дараа жилийн шинжлэр Баярын Мишель нэвтрүүлэг Монгол телевизэд хийдэг байсан. Тэгээд Бадрууган найруулагч Латвийн нэг найруулагчтай хамт ирж уулзсан надтай. Тэгээд ийм Баярын Мишель нэвтрүүлэг шинэ жилийн сайхан нэвтрүүлэг хийх гэж байгаа. Энд эрэгтэй хөтлөгчөөр одоо чамайг авах гэж байгаа маа гэд. Тэгээ би ч одоо хүн дэгж яхад үгүй гэхгүй тэгээд бөө баяр тгийгээд эмэгтэй хөтлөгч нь гэсэн чинь эмэгтэй хөтлөгч нь драмын театраас нэг хүн ирнэ гэд. Тэгээ бид хэлээгүй ба шүү дээ. Хэлээгүй. Тэгээд бид нэг 22 дугаар өрөөнд орж нэг уншлах зохиолоо унших гээд уншлах хийх гээд нийлээ суусан. Тэгсэн чинь эмэгтэй хөтлөгч нь гээд гаднаас нэг хүүхэн ороод ирсэн чинь нөгөө сонины хайчилбар дээр байсан сувлж байгаа гэж өнгөрдөг. Миний нөгөө ам бардам яриад байсан охин ороод ирлээ, хүүхэн ороод ирсэн. Тэгэл талхаал явцсан. Тэгэл одоо үг мөг тэр зохиол мөхөөл унших юм дээр ерөөсөө харц тийшээ ингээл хялалзаал. Тэгэл вие барайл. Тэгэл танилцсан да. Хүүхд залуучдын театрын өндөр сайхан залуу тантай Баярын Мишель хөтлөхөөр ороод ирэхэд байдаг л залуу харагдсан уу? Ямар харагдсан бэ? Энд чинь гоё юм байна. Гэхдээ яах вэ? Өдөө болтол тэгээд танилцаад суугаад өдөө болтол амьдэрсэн юм чинь таалагдсан л байж таа. Гэхдээ яах вэ? Нэг ийм залуу лээсэн. Таад хийх гэж. Таны Амьдрал. Танаа хоёр ихэр Тамира, Сүндрийн хоёр. Октавцгаа. Ихэрж авсан гүйцэтгэж авсан. Өхөө тийм. Сайдтай ирүү фиксэйшн баярлаа. За. Сайн авжирлээ. Сүндрийг би таамаглаж байгаачлан маш олон хүн ийм урлагийн гэр бүлд бол урлагийн хүн байгаа. Хаа урлагтай амар нэгэн байдлаар холбоотой ажил мэргэжил эрхэлж байгаа болов уу гэж тааж байгаа. Зөв тааж байна уу, буруу тааж байна уу? Үгүй ээ. Би зүгээр мэргэжлээ санхүүгийн менежмент гэдэг мэргэжлийг сонгосон. Тэгээ одоо тэрүүгээр ажиллаад тэгээ хүүхдээ гаргаад амралт авцсан баг. Яагаад урлагийн хүн болоогүй? Энэ хүн бол одоо ингээд урлагийн хүн найруулагч жүжигчин гэдэг ингээд тов тодорхой цаанаас нь зурцсан замаар явцсан. Бид дараагийн ээлжид нэг тийм сая говь хинган тулцсан гэдэг ч юм уу тийм дүрээр энэ төр харах нэг тийм авиачныг алдчихж байгаа юм биш үстэй ээжээ. Өөрийнх нь сонгосон л юу. Тий. Тэгтээ чи баг байхдаа тэгдэг байсан юм. Нөгөө бид нар ч нөгөө театрт заримдаа ингээд хүүхдүүдэд аваад ирнэ шүү дээ. Тэг үнсгэл чинь тоглодог байхгүй юу?
Тэгээ үнсгэлжингийн үеэр бид нар чи яста манай үжин шиг байсан юм а та. Ийм байхад л орж ийн. Тэгэл орж ирээл ингээл толинд будж байгаа жүжигчдийг ингэж хараад нөгөө үнсгэлжинд манай нөгөө урнаа байна. Тэрний хажууд очиад бүр ингэж хараад шохоргоол тэгээ нэг мэдчихээн гэртээ очиж би өстө үнсгэлжинд тоглож чаддээ штэ гэсэн ингэж сууж исэн. Тэгээд би бурхан минь энэ одоо жүжигчин болно гэх үедээ л гээл манайхан чи бүгд л тэгж ярьдаг юм чинь. Тэгх үедээ л гэж бодоод байсан. Тэгээд өөр сонгосон мэрэгчлэн төрөний хэлсэн. Тэгээд тэрүүгээр л ажиллаж байгаа одоо. Та хоёрын гол сууж байгаа энэ залуу хатагтайг танилцуулна уу? Хиний зэгцүүжин бэлээ? Амрын зэгцүүжин. Одоо аль сургууль сурдаг вэ? Шинэ Монгол Харамаа Фүжээ сургуулийн 4-3 ангийн сурагч. За мэдээж онц сурдаг байх гэж найдаж байна. За сайн байна. Энэ том хүнийг танилцуулаач. За энэ их томоотой том хүнийг. Манай атмаа. За зүмсгэд бодлоо. Зүгээр. Тийм ээ. За наашаачгүй цаашаачгүй. Манай ихвээ ах. Тий. Наран аялгаа гэдэг. За. Үгүй цэцэг байна. Тий. Аяллаа сартай. Хүрэлцэн ирсэн дараагийн зочинд асуулт тавих чинь Монгол улсын ардын эмч үйлст. За түрүүний ярианд гараад өнгөрсөн хоёр зүрхний тухай. Тэгээ тэр үед чи одоо 1986 оны явдлыг бид ярьж шүү дээ. Тий би ягаад тод санаж байгаа гэхээр миний баг дүү яг нэг өдөр та хоёртоо нэг төрөхөд төрсөн болохоор би тод санаж байна. За. Тийм. Тэгээд үйлс тэмчээ тэр үед чи одоо энэ шиг юм компьютер томографч гинүү эхо гэдэг юм гарсан байсан юм уу гараагүй байсан юм уу? Миний сонссноор бол та чагинж үзчихэд тэр түрүүн Батүлж байгаа ярианд гарсан нэг хүн дуудаад энэ төр гэдэг нь та болтой юм. Тэгээд ихэр байштэй ихэр байна хоёр зүрх байгааг та нар сонсохгүй байна уу гэж залуу нөхдийг бас зэмлсэн тал энэ төр байна уугүй юу? Тэр сонссон нь бол Силва эмч байсан. Тийм үү? Тийм тэр үе Силва эмч байсан. Дараа нь Өөст эмч юу. За. Айхтар том ихэр. Том шүү дээ. Одоо 3 хил 600, 3 хил 650 гэдэг чинь. Тэгээ би тэр үед одоо бас яагаад залуу эмч байсан юм да бас сандраагүй юм байх та. Одоо бодоход би аимшигтай санагдчихэв. Нэг нь толгоогоороо нэг нь өгзгөрөө төрсөн шүү дээ. Тэгээ сараач өөрөө их дайчин хүн болохоор тэгэл тултал нь хугацаагаа тултал нь явсан. Бас хэцүү хүнд санагдчихсан. Тэгээ төрөлт маань харин сайхан явагдсан. Тэгээ одоо энэ хоёр ийм сайхан залуучуудаар би бахархаж байна, баярлж байна. Камера маань энэ хайрцагтай юу авчирсан бэлээ? Энэ харин та сайн энэ яриа өдгөр нь танилцуулах гэдэг. Энд одоо сүндрээ үтэрийн номер байна. Нөгөө дөнгөж төрхөөр нь гаранд нь хийцэн байдаг тий. Тий, Сарантуяа хүү 3600 гэсэн. Гэдэг нь таних байна. Тий. За нөгөөх нь. За энд одоо манай сүндрэгийн хүү, миний хүү гэдэг одоо хүү. За. Тэг бүгд тусдаа ингээд тий. Энийг үйлс тэмчээ та нар бичдэг байсан. Бид нар бичин тий. Айгуу таны л гар үсэг байна. Чинь нөгөө хүүхдүүд ээжүүд нь тусдаа байдаг. Хүүхдүүд солихгүй тулд гарт нь нэг номер өгөөд өлгийнт нэг ийм номер хавчуулдаг гэсэн. Тэрийг айгуу сайн хадгалсан байна та нар. Яг бидний одоо 9 сарын 16-ны 12:05 энэ төргээд охин сүлд нь төрсөн. 11:49 гэж энэ. Тий. Энд сүндрээ үтээс 15 минутын ах トゥ хоёр шүү дээ. Бас яг ихэр биш. Тэр нь болохоор бид тэр дайх үргэж захад аав маань гараараа хийсэн модон дом хийдэг хутга. Сэвлэгэн төрхээс. Сэвлэг төмөр хүрхээс өмнө. Тий. Тэгээд юуны аав нэг ярьж ирсэн нэг ээж аав хоёр нүүгээд аав урдаа нэг хөгжмөө ирсэн. Тэгээ ээж бас давхар гэжтэй хоёр гартаа юм барьцсан. Тэгээ гидсэн нилээн түнтэйсэн байж байгаа. Тэгээ аав хоёр ингээд нүүцэн хийжсэн чи ээж бүдэрсэн гэсэн. Бүдрээд тэнд одоо 3600 гэдэг ихэр ч одоо нэг хэдэн 7 гар байна. 7 хэлээс X-тэйг нийлээд X устайгаа нийлээд 10-аад хэлбий тээж ирсэн байхгүй юу? Тэгэхэд тэр гэлтэй юмаа барьцсан ингээд газар л ингээд төгөөл ирсэн. Аав дээр хөгжөө хийж чадахгүй хажууд нь дагаад ингээд тэгсэн чинь ээж ингээд басаад ирсэн гэсэн. Тэгээ бүдчихэл тэгээ тэнийг бас тэгээд магадгүй тэр үед пүк гэсэн. Тийм амар. Тэгээ аюултай. Сүндрээ ер нь ихэрлэх лүүлэх энэ төр санаа төлөвлөгөө энэ төр байна. За баярлалаа амжилт хүсье тэгвэл улам өнөр өтгөн болоороо ихрүүдтэй үжиндээ үйлс тэмцтэй баярлалаа та бүхнийг очтын суудалд тоглохыг урьж байна. Таны амьдрал. Түрүүн бидэнд видеогоор мэдчилгээ дэвшүүлсэн таны
ганц эрэгтэй дүү Уянбаатар кино гарсны дараа найзтайгаа драмын театр дээр гэлөө хаана гэлээ Төмөрбаатаргаа хайчихсан. Миний том эгчийн нүүрэн дээр тамхиныхаа галыг унтраадаг тэр архичинг очиж зодно гэж явж ирсэн гэж үнэн үү? Үнэ. Төрөний мэдчилгээ өгдөг чинь хүүхд залуучуудын театр дээр Төмөрбаатарыг сурцсан явж байна. Яасан гэсэн чинь тэр нь зодно ерөөсөө эгчийн минь хазар дээр тамхиар ингэж төлсөн гэд. Тэгээд би бүргүй тим юм бишээ. Эн чин кино ингэж болохгүй. Ерөөсөө тим юм. Настай байсан юм бэ? Тэр ч одоо хиттэй байсан. Жоохон хүүхэд байсан. Тэгээд том хүнийг бас эгчийн мөрөө зодчихно гэж бодож байна. Тийм. Манай ганцхан хүн, ганц эр хүн чинь тэгэж штэ 5 эгч нараа хамгаалахад бодно штэ. Энэ кинотой холбоотой таны партнер ирж амжаагүй ч гэсэн бас нэг зочныг би одоо урих гэж байна. Кино түүний амьдралыг бас өөрчилсөн, зурж өгсөн. Гэхдээ мэдээж азар сайн тал руу Батмөх гэдэг залуу цөмөрөө Октави та таньж магадгүй танихгүй ч магадгүй. Баярлалаа. Энэ кино Батмөхийн амьдрал яаж нөлөөлсөн бэ? Тэр талаар ярих уу? Нэг зураг авуулаад гэсэн зал. Тийм биш дээ. Тань уу та? Харин тийм байна. Би сайн Сөүлээс нисч аваад савтай эгчтэй онгоцны буудлыг таарсан. Тэгээд таарад таны шүтгчөө ингээд тэрийг онгоц хөдөлгчээс учраас яаралтай зураг авахулцаа гэдэг зураг авахулаад тэгээд тэрийг өөрөөхөн би сошиал хуудас дээр тавьсан л да. Тэгээд би нэг сартай эгчтэй өндөр таарад зураг авахуллаа. Яагаад ингэж байгаа вэ гэхээр миний амьдралын дахиад кино анх гарч байхад би жоохон хөвгт 10 11 настай хөвгт байсан л да. Тэгээ үзээд яг санитар гарч байгаа эсгүүдэд ингээд таны яг тэр жүжилж байгаа дүрдээ орж байгаа эсгүүд одоо айгу нөлөөсөн л доо. Ер нь ингэж болохгүй юм шиг архинаас айгу хол амьдрах хэрэгтэй юм байна гэж бодсон л доо. Тэр үед миний угаасаа ойр орчинд угаасаа энэ архитал байгаль байсан тэгээд би өөртөө жоохон байсан гэсэн тангараа өргөөд аль болох амьдралаасаа хол байх хэрэгтэй юм байна гэж ойлгоод тэр талаар би пост бичсэн л дээ. Өөрийнхөө фэйсбુક дээр тэгээ өнөөдөр би барах явдаг жүжигчтэй таарлаа. Тэгээ миний амьдралд нөлөөсөн хүн маань энэ хүний тоглосон дүр ингэж надад нөлөөсөн учраас би өнөөдөр ийм сайхан амьдралыг бүтээгээд эхнэр маань ийм сайхан ажиглалтай амьдарч байна гэд тэр тухай зөвхөн фэйсбુક дээр пост бичсэн. Тэгээд тэгсэн чинь тэрэн дээр удалгүй сантай ягч орж ирээд тийм чинь их таалагдсан баярлалаа хэлэхээр гайхсан. Ийм хурд ороод иж байгаа юм болоо. Тийм л юм болсон. Тийм. Би одоо нэг Батмөх гэдэг би 4 хүүхдээ аав, 4 охины аав. Амбул зургуулаа андаад нэг жирийн нэг амбул байна. Тийм. Алдар тэхий одоо ингэртэй гэлзүүлсэн энэ сайхан бүсгүйг хэн гэдэг вэ? Батмөхийн маань гэдэг. Намааг Инхтиа гэдэг. Батмөхийн эхнэр. Тэгээ миний хань ер нь миний санааг зовоож одоо нэг гадар дотор явж байхдаа архиуч болов. Одоо найз нөхдөйгөө орсон ч надад нэг тийм санаа зовох юм байхгүй. Аз жаргалтай амьдралж байгаа. Архинаас гол учраас. Гайхалтай сайхан түүхээ өөрсдийнхөө амьдралыг бидэнтэй хуваалцсан хоёр хостоо баярлалаа. Манай үзэгчдийн хүнд судалд тухлан борилно. Киноны хүмүүжлийн нөлөө гэж энэ шүү дээ. Тийм нэг юм хэлчих. За баярлалаа. Их баярлалаа. Үнэхээр би бол үнэхээр огт танихгүй. Ер нь манай зөвхөн киноч биш тайз дэлгэцийн бүтээлүүд яг ингэж бидний зорилго бол энэ л байдаг. Үзэгчийн оюун санаанд нь яг ингэж хүрч байгаасаа гэж хүсдэг. Тэгээ энэ киног бүтээх хамгийн гол одоо үрийг тарьсан тэр одоо Дандан гэж маш сайхан найруулагч байлаа. Дандангоо өөрөө зохиолын бичээд, өөрөө найруулад, өөрөө одоо яг энэ бүх юун дээр бүр яг миний амьдралд өнөөдөр бидний эргэн тойронд ийм асуудал байна гэж ингэж бүр санаа зовж бичсэн. Тэгэхээр энэ найруулагчид одоо хэдийгээр Тэнгэрийн хооронд байгаа ч гэсэн бид бүгдийг харж өөрөөх нь хийсэн уран бүтээл энэ цаг үе хүртэл ингэж үргэлжилж байгаад бас баярлаж байгаа байхаа. Тэгээ та хоёртаа их баярлалаа. Гэр бүл над жаргалаар дүүрэн байх болтугай. Үүгээр манай таны амьдрал шоуны 2 дугаар хэсэг түр завсарлаж байна. Эргээд завсарлагын дараа цөмөөрөө хүний санаа бодлоос үл хамааран хэн намайг юу гэж хэлэх бол бодох бол гэж санаа зовлтгүйгээр хүнээрээ үлдэхийн гайхамшиг болсон нэгэн жишээг хамтдаа сонсох болно. Эргээд уулзцгаая. Очоод ингээд шагаас тэнд ингээд сууж эмзэг төхлөө төвчжсэн 102 настай да. Алхам дотомдоо л инээс суралцаал
2004 онд би Амьдрал дээр солиулах их сургууль нэг ангид ороод манай анги хүмүүс намайг хараад үнэхээр хатаах гэж байгаа гэж бодоод байгаа. Яа, на ямар гоё сайн уу. Машин түрээсийн үйлчилгээ утас 9105 0550. Таны амьдрал. Таны амьдрал шоунд эргээ тавтаа морилороо бид ардын жүжигчин Сарантуяагийн амьдралын гэгээ сайхан хуудсуудаар хамтдаа аялж байна. За ингээд цөмөөрөө дэлгэц рүү анхаарлаа хандуулцгаая. Улсын драмын эрдмийн театрын тайзны артлын улаан тоосгон хан. Кулисны артлын хан гэж ярьдаг. Та энэ ханыг таньж байгаа. Та энэ ханд сая үзүүлсэнчлэн мөргөдөг гэж би сонслоо. Энэ зүгээр дадал зуршил юм уу, сүсэг бишрэл юм уу, айдас юм уу, хүндлэл юм уу, аль нь юм бэ? Яагаад та тайзны арын тэр улаан тоосгонд ханд оч мөргөд идэх юм? Энэ тэгтээ нэг тийм чухал биш ч гэлээ гэсэн уг нь их энгийн юм л да. Уран бүтээлч болгон тайз руу ялангуяа тайзны бүтээлд дөнгөж эхлээ гарахад одоо догдлохгүй тэрэнд одоо айж эмээхгүй сэтгэл хөдлөхгүй байх гэж хиндэж байдгүй. Бүх хүнд байдаг байхгүй юу. Тэгэхээр миний тэр сэтгэл догдлолыг, миний тэр айдас хүүц, тэр мэдрэмжийг хуваалцдаг газар бол надаа яг тэр арын хан байдгийг. Ханд ялангуяа би яг нээлтийн өдөр бол бүр тогтмол нээлтийн үед бол яг тэгдэг. Тэгээд тоглолт дуусаад би тайзандаа бас хүндэтгэл үзүүлдэг. Энэ чинь алтан тайз, алтан үеийнхэн гэдэг чинь одоо манай үзэгчид бол бүгд мэдэн шүү дээ. Тэр цагаан цэгэн дугаагаас ахуулаад эчин орлоогой, долгор сүрэнгой гэд бүхий л одоо тэр жинхэнэ одоо алт шиг байсан уран бүтээлчид энэ театрыг чинь үдээ дайтай болгож явсан. Тэр хүмүүсийн сэтгэл, хүч, хөдөлмөр, энерги бүх юм тэр тайзан дээр шингэсэн байдаг байхгүй. Тийм учраас би нэг өөрөө ирэхгүй нэг тэгээ зогсчхаар л нэг сэтгэл сайхан болоод за тэгэл нөгөө жагархааны хилдэг шиг тайз руу гарахаар хүчээ авсан боинг шиг л яваад өгнө шүү дээ. Хин ч хорихгүй, юу ч хэлэхгүй яг өөрийнхөө бодсноор бүх юмаа хийн. Өмнө нь тэгээгүй хаар нэг л дутагдаад байдаг юм наа. Дутуу хийчээд байгаа ч юм шиг. Нэг л ийм нэг энергийн ч юм уу, сэтгэл зүйн ч юм уу нэг юм байх шиг л мэдгүй энэ надад л тийг санагддаг. Театр холбоотой ирэх юм бол манай дараагийн зочин байгаа. Энэ тайзтай холбоотой ирэх юм бол бас манай дараагийн зочин юм. Танилцуулах шаардлагагүй олонний танил хүн байгаа. Йоо, ичи яас гоё юм бэ? Боямина. Ингээд ууцаагаа ууцаад. Баярлалаа шээсээ. За, улсын багшийн дээд сургуулиас төгсч ирсэн залуухан жүжигчин, шинхэн жүжигчин, будган хангалсан тийм хүнийг хуваарлахад одоо гарын шав болгож авсан багштай. Багшаа хоёр ингээд хамтдаа сууж явахыг, хоёр ардын жүжигчнийг хамтдаа нэг дор сууж байгааг харахад үнэхээр сайхан байна. Багш гэдэг утгаар нь сувдаагаас асуух чинь л дээ. Миний шав юм байгаа юм гээд миний үгийг бол даандаа гэд хатуу ханддаг уу? Эсвэл шавмын юм байгаа юм бэл хүний өмнөр орж өмөөрөөл, өмөлзүүлээл, эрхлүүлээд байдаг зөөлөн багш уу та? Аль нь вэ? Намайг хатуул гэдгийг шүү дээ. Ер нь театр, дэлгэц, ер нь урлагт энэ мэргэжлийг сонгосон хүмүүст чин сэтгэлээсээ ажиллаж байгаа, амжилт гаргаж байгаа хүмүүст бол би дэмжлэг болохыг хүсдэг, тулгуур нь байхыг зорддог. Гэхдээ нэлээд хатуу өндөр шаардлагатай байдгийм үү гэж би зүгээр боддгийн. Намаа хатуу гэдэг болохоор нь сая Тамираа Сүндрийн хоёр ихэр таны өмнөхөө манайд зочд болж ирээд энэ хүндэтгэлийн сууж байна л да. 4 хоног биш энэ хоёрыг гिचэнд байхад л да 5 хоног биш
45 хоног хөдөө бригадаар хамт хүнийг явуулж бид хатуу зөөлөндөө зөөлөн гэдэг тэр багш эмч шинтертэй бодвол энэ үйлс эмч байсан бол хэм байсан бол очиж уулзаад бригадаар сар хагас явуулцдаг. Одоо сонсоход бол бас ямар хатуу цаг вэ, ямар хатуу багш вэ гэж бодмоор тэрийг зөмөрөө сөхөж нэг дурсах да. Бид нар 2 удаа хавар намар бригад явдаг байсан. Урлаг сортолчлох. Тэгээд бригад явах болсон чинь Сарантуяа ирээд багшаа би ингээд жирэмсэн эмч ер нь эмнэлгээс нэг хол битээ яв гэсэн эмчилгээ шаардлагатай гэсэн гээд тэгээ ингээд дүрийн солих улсууд ирнэ л дээ бид нар. Тэгсэн солих тийм боломж байгаагүй. Тэгээд ерөөсөө эмчтэй нь очиж уулзъя. 45 хоногт энэ хүн яваад ирэх боломж байна уугүй юу? Үзье гээд. Тэгээд дагуулад нэгдүгээр эмнэлэг дээр Силва эмчтэр очив. Тэгээ очисон чинь үгүй уг нь бол ингээд эмнэлэгт ойр байх бид нарын хараанд ойр байвал одоо зүгээр байгаа маа ийм эмчилгээ энэ төр шаардлагатай байгаа гэдэг. Бид нар тэр юм чи аваад явъя энэ хүн хариуцаад явна гэд Цолонбаатрыг дагуулад орцсон. Тэгэл Цолонбаатар би хариуцаад явна гэл ингээд. За ингээд 45 хоног бүх ийм тан юуг нь бид нар бичүүлээд ингээд аваад явъя гэд. Тэгээ гараад ирэхдээ гадаа сууж лээсэл та. Тэгээд яасан гэсэн байдалтай гэл явна. Маргааш юма бэлдээд яв гэл. Миний толгой түрүүнээс хойш Сандрал гэдэг үг гэлдээл байна. Сандрал гэдэг нэртэй жүжигч байдаг. Тий 80-аад онд таныг ардын хурлын депутат байхад манай театрын тайзнаа тавигдж байсан. Тэр Сандрал жүжигийн үеэр нэг сандрал болсон юм дгүү да. Тий тэрийн хоёр дурсах уу? Нэг өдөр сандрал тоглох гээд бид нар чинь цагийн өмнө ирсэн байх ёстой. Цагийн өмнө ирээл ингээд би чинь одоо тэгэл улсуудаа шалгаад туслах найруулагчаасаа юм бэлнэ үнэ тэр Сарантуяа байхгүй. Яасан гэсэн чинь чуулгантай гэсэн гин. Юу чуулгантай гэж эн чинь тоглолттой дуудлага та нар танилцуулаагүй мө гэсэн. Дуудлага гаргаа хатсан л та. Гэхдээ одоо яг чуулганы юу тарахгүй байна. Төрийн ордонд байгаа. Төрийн ордонд сууж ийн гин. Тэгэл би чинь шууд хувцлал очоод ингээд шагаас тэнд ингээд сууж ийн депутат. Гар утас байхгүй шүү дээ. Гар утас байхгүй ч машин орчихсон юм уу? Машинтай. Албаны машин унаад очиж байгаа байхгүй юу? Таяа даргын машиныг гуйгаад ганц машинтай. Тэрийг Баатар гэж жолоочтой. Баатаргыг хурдлаараа гэж яасан. Тэгээд яагаад чи тоглолттой байхад энэ сууж байгаа. Яа одоо тоглолт эхлэх гэж байна гэл. Тэгс чи яана багшаа гэл тэгэл Баатрынхаа машин сууж аваад. Баатрынхаа машин сууж аваад театрын гадаа очсон. Гялцаад машин дотор дээлээ тайлаад үүдэнд бүсээ хаяал хамаг юм хаяал гэсэн үүднээс бушуулаараа 5 минут өнгөрч байгаа шүү гэж байна. Тэгээд орж хувцас солиод гараад тэгж нэг амжууд тэгсэн ирнэ арга хэмжээ авахуулаа тэгээд нэг дөөсөж ирсэн. Багшаа хоёрыг хамт харах сайхан байлаа гэж би дахин хэлье. Хүн болгонд таарахгүй сайхан багштай хүн юм та. Бас сайхан шавтай багш юм та. Танд баярлалаа. Та манай ийшээ бичлэг бодлоо. Ани Амьдрал. Нэгэн сонирхолтой сургамжтай ч гэмээр түүхийг бидэнд өгүүлэх гэж байгаа эрхмийг өрн залах гэж байна. Хүмүүс юу гэж бодчих бол, хүмүүс юу гэж хэлэх бол гэдгээс үл эмээн өөрийнхөө л байхын гайхамшигтай жишээг энэ хүн бидэнд хуучлах болно. Монгол улсын гавьяач жүжигчин 65 га. Оо ямар баг. Сайхан үлдэж байна уу та? Сайхан. За манай урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэнд баярлалаа. За их баярлалаа. Бид таныг нэг хүнлэг түүх ярина гэж хүлээж байгаа. Тэсээ ядан хүлээж байна. Та яриага эхлэх үү? Би бас тэсээ ядан хүлээж байна. Одоо самбуу гэж юм бий. Самбуу бол одоо манай Сарантуяагийн аав. Тэгсэн чинь Сарант гэвгэнтхэн өнөөдөр маргааш өглөө 6 цагт онгоцоор нисээд Орос руу байлаа хаашаа вэлээ? Тий. Гадаад руу явахс. Тэгсэн тэр үед юм ховор байсан дэлгүүрт. Тэгсэн чи би яг Улаантүт Александрын чуулгыг хөдөлж исэн учраас надад бүх дэлгүүрт орох проск олгоцсон гэсэн Орос дэлгүүрийн. Тэгсэн сараа надсан 65 хагийн. Тэгсэн чи авгаа битэргүйгээд тэгээд Арисмирын асуугаад нэг сар бижжээ хаваад костюм аваад тэгэл өгсөн. Тэгсэн чинь
Таарсан болов яасан бол гэрт нүгүйгээд очсон чи өмсөн чи маш гоё таарсан. Тэгсэн сараа мань уйлаад ёстой миний аав гоё зөгчөө штэ ямар сайхан таарч байж яхаа тэгсэн тий. Тэгжээс юм аа. Тэгээд миний аавыг миний хой тавыг самбуу гэдэг эмнэлэг төхлөө твтчихсэн. 102 настай да. Тэгэхэд 24 цагийн амь хайрлсан хоёр хүн болвол Сарантуяа Сувда хоёроо. Тэр хөгшний хөлнөөс хөрчихгүй. Тэгэхээр эндээ ингээд твэрсэн. Сувда нөгөө хөлийг ингээд твэрсэн. Энэ хоёр том жүжигч ингээд твэрсэн. Тэгээ миний аав сүулдэ ингээд энэ хоёр чинь 2-3 цаг ч юм уу ингээд бариад байсан. Тэгсэн чи хөлн жахан бүдээсээд тэгээд овоо нүдмүүд нь хараад инээгээд тэгжсэн. Тэгээ 24 цагийн амь хайрлсан шүү. Тийм учраас би Сувда Сарантуяа хоёроо хайрлж явдаг юм шүү. Тийм ийм учиртай. Гайхалтай түүх байна. Гоё дурсамж ярьж өгсөн танд баярлалаа. Манай хүндэт очны суудал тоглоом орилно та. Таны амьдрал. Бас нэг түүх өгөх гэж байна. Гэхдээ энэ бол өгүүлэгч байгаа этгээд би өөрөө 90-ад оны их үеийн болов да. Орос улбаны улс, Москва хот худалдааны төлөөлөгчийн газар буюу монголчуудын одоо аман ярианд хэлдгээр ТОК. Тэр төлөөлөгчийн газрын үүдэнд би тантай таарсан байдаг юм. Цөөн гэж хэлэхээргүй нэлээ олон хүмүүсийг та удирдаад одоо гахаа гэж ярьдаг нэг том ирээн хармаар нэг ачаа бараанууд арилжаа 8-ынхнуудыг бишээ 50 тэг гинтергээд. Тэгэхэд бол би оюутан байсан үе л дээ. Тэгээд нэг тэгж Токио үүдэнд гэх юм уу төлөөлөгчийн газрын үүдэнд зөрж байлаа гэж. Тайзаас завсарлага аваад тайзаа орхиод ганцхан 8 нөхөртөөгөө хамт Москва, Бээжин, Улаанбаатарын хооронд явах болсон шалтгаан юу байсан юм бэ гэж. Яг нэг тодорхой хугацаагаар чатраасаа чөлөө аваад тэгээ явхад гол юу нь бол манай нөхрийн маань хамгийн бага эрхтэй дүү нэг Германаас машинтай явж байгаа Польшийн хил дээр аварт орцсон. Тэгээд тэрнийг одоо нааш нь авчраад тэгэл эмчлэх барих гэл зөндөө асуудал үүсэн шүү дээ. Тэгээд тухайн үед яг бит хоёрт чинь бас ингээд санхүүгийн хувьд айгүй хэцүү хүнээс мөнгө зээлээд тэгээд Польш руу очиж эмнэлгээс нь аваад тэр дүүгээ нөгөө дүүтэй онгоцоор явуулаад өөрсдөө доогоор яваад. За ер нь бол санхүүгийн талаа юм нэлээд юм хэцүү байдалд орж ирсэн. Нөгөө зээлсэн мөнгө маань хүүтэй зээлгдсэн. Гэтэ айгүй хэцүү үед бид хоёрт хэрэг болсон учраас тэр хүү мөнгө бол тоохгүй шүү дээ. Тэгээ нөгөөдхөө төлөх шаардлагатай болсон. Гол үндэс нь бол тэр тэндээс улбаатай. Тэгээд нар бол ганцхан 8-ад орсон. Манай одоо төрөний мэнчилгээ өгдөг дүү маань тэр үед чи одоо нийгмээрээ л одоо ерөөсөө л ингэж хөдөлгөөнд орсон байлаа шүү дээ. Тэгээд дүү маань найзуудтайгаа яваад тэгээд эхний удаа би нэг явж ирээ. Тэгээд дараа нь нөхөр бит хоёр өөрсдөө ингэж яваад тэгжээж өр ширээ дарж хоёр ихрийгээ хүртэл аваа явдаг байлаа. Чатраасаа чөлөө авчаад гэрт болохоор нөгөө өвчтөө дүү маань байгаа. Нөхөр маань яг ингээд би нөгөө тэр чи 24 цаг харна тэр том биштэй үнэ чи эргүүл тойруулна. Дийлэхгүй тэр үед нөхөр маань яг бүр яг ингээд сахиад гэртээ байж байгаа. Тэгээд тэрэнд нь нэмэр болох гэж хоёр ихрийгээ аваад тэр дүү төрөчийн дүү маань Киевт байсан. Тэгэл одоо урагшаа явж бараа авна, Киев руу очино, Москвагийн зах дээр очино. Одоо ямар л байлаа те. Яг л тэр л бүх одоо замыг бол туулж л байсан. Тийм учраас. Гэтэ хэцүү юм бэлээ. Айгүй хэцүү юм бэлээ ерөөсөө. За тэр тухай яриул бүр дуусахгүй амар юм. Зүгээр тэндээс нэг ганц үлдсэн юм юу гэвэл айгүй их театраа санддаг байсан. Вагон дотор ингээл байж хат чинь зүүдлэн 3 сарын чөлөө гэдэг чинь урт хугацаа байхгүй юу. Тэгээд зүүдлэхлээр л нэг удаа нэг айхтар зүүдлсэн. Доржоо ах шиг манай дорж самбаны хариулагч их махта биер хүн шүү дээ. Тэгсэн энэ цагаан сороочгон цамц ингээд ингэрэн задгаа нэг тэгээ нэг шилбүр шиг юм барьсан. Тэгээ тайзан дээр намайг ингээл хөөгөл ороолгоол чи хайччаад байгаа чи яасан чи гэл нэг тиймэрхүү юм яриад намайг зодоод байгаа мó хайшин. Тэр зүуд надад айгүй их тод үлдсэн. Одоо харин бид огт ондоо үйл рүү хандах гэж байна. Энэ бол танаас харьцангуй залуу улсууд. Залуудаа бол бүр таны хүүхдийн найзууд би юун тухай ярьж байгааг таваар гадарсан байх. Ямар гоё юм бэ? Хөөе Бям гарыг үрээ үлдэж.
телевизийн дэлгэцний өмнө үзэгчдийг бол нөгөө морь аргамчсан юм шиг л уйдаг байсан сайн бүтээл болж чадсан. Манай фантастикийн бүтээл 37 дугаар тоож. Та бас энэ хүүгийнхаа бүтээлээр дэлгэцээр бидэнтэй дахин золгосон. Хүүгийнхаа үеийнхэнтэй ийм залуучуудтай ажиллах ямар байсан бэ? За тэрэн дээр л та нар алдчихвэ гэж өмнөр нь ороод өглөөл зааварчлаад баймаар хил захтнаад байдаг юм уу? Эсвэл заада залуучууд өөрсдөө мэддэгдээгээд орхиод буйнаараа болог гэж орхидог юм уу? Танд ямар байсан бэ? Би бол яг түрүү ярьсан. Яг багшийн юугаар байдаг. Манай сувдаагч түрүү хэлсэн. Хэлсэн шүү дээ. Багш яг өөрөөрөө л үлгэрлдэг. Би ч гэсэн тийм байхыг л их хичээдэг. Тэгэж боддог. Эн чин тустай ажил байхгүй юу? Эн чин найруулагч нь гэж тустай байна. Энэ уран бүтээлчид өөрсдөө бас ингээд дотроо боловсруулсан одоо дүрийнх нь шугам тактик юм уу? Тэгэхэд хөндлөнгөөс нь ороод би одоо ахмад хүн би та нарт теста хэлэх ёстой гэж ингээд авах биш. Зайлшгүй шаардлагатай юм дээр бол наана одоо уран бүтээлийн задаргаа хийх ч юм уу тийм тохиолдолд бол шаардлагатай хэрэгцээтэй бол хэлнэ. Түүнээс бол эн чинь өөр юм байхгүй юу? Өөр ертөнц, өөр ажиллагаа ийм байдаг. Би зүгээр шагнартайгаа оюутнуудтайгаа яг ингээд нөгөө ангид лаборатори ажил хийж байгаа бол бас нэг өөр асуудал юм бол. Гүйцэтгэл дээр нь бол хөндлөнгөөс хараад бас зайлшгүй шаардлагатай юм бол хэлнэ. Гэхдээ ганц нэг хэлжсэн тий. Тэрийг арай дэлгэрүүлж яж болох уу? Болно. За. Яг бид нар Батсүмбэрт 37 дугаар тоочиг киноны зураг авалтыг хэлж байхад зохиол нөгөө нэг зохиолын уншлаг болоо бид ярьжсэн тэр юун дээр текстэн дээр нэгтгэсэн. Барсачи над текстэн дээрт нөгөө нэг чамайг худлаа ярьж байгааг чи мэдээд ингээ би ууралж байна. Энэ хэсэг дээр яаж худлаа ярьж байгааг чи мэдэх вэ гэхээр одоо нэг юм привич гэж юм уу жижиг үйлдэл чинь хийх шаардлагатай байна гэд. Ёо гутал руугаа харддаг юм уу эсвэл ингэт юм нэг тийм юм гэд. Тэгээ бид хоёр ярилцж байгаад ингээд удлаа харахаараа нэг өөр юм мэдлэг ингээд чихээ ухцдаг нэг тийм юу байгаа. Тэгээд найруулагчид хэлээд найруулагч тийг гэж зөвшөөрөөд тэгээ бид хоёр нэг тэгж хийсэн тий. Кинон дээр та бүхэн ингээд ээж хүүхдүүдийн дүр бүтээдэг шүү дээ. Кино ингээд бид нар үздэг хэсэг бол ингээд тэр дөрвөлжин дэлгэцээр үзээд гэртээ суугаад ингээд өнгөрдөг. Киноны одоо зураг авалтын гадна талд зураг авалт одоо мотор гэдэг дуурхаас өмнө энэ хүнтэй ажиллах юм ямар байсан юм? За хамгийн ирсэн ганц эмэгтэй гэж асууч та тийм ээ. Ээжигээ дуудчихдаг шууд. Ээж гэл. Айгуу тийм ойрхон тий. Манай эмээтэй айгуу адилхан байхгүй манай. Ээж. Тэгээд эмээтэй манай айгуу адилхан санагдаад айгуу татна байдаг. Тэгэд ингээд заримдаа би ч нөгөө нэг туршлагагүй болохоор тэгэл мэдхгүй зүйлүүд зөндөө гарна. Тэнгүү тэгэл ээжээс л асууж байгаа юм чинь. Тэгэл ээж ингээд яг сцен эхлэхэд тэгнэ. Миний хүү гэл яг барсаахтай адилхан. Ингэчүүл яасан ингээл. Тэнгүүд ингээл алхам тутамдаа л ингээд суралцаал гэл явсан да. 2004 онд би Тамирав дээр соёл урлагийн их сургуульд нэг ангид ороод тэгээ бид чинь сургууль дээр маш их хондог. Тэгээд нэгнийхаараа их очдөг. Тэгээд Тамирав дээр ер нь Тамирагийн дайгүйх байнга очдөг гэсэн. Тэгээд сараагчээр байнга хоол хийлгэж идэнэ. Тэгээд бид тааш ч бас оройтноо бас оройд хаяа зэмлүүлнэ. Тэгээд энэ кинон дээр бас зэмлүүлдэг тийм хэсгүүд бас байдаг. Тэр нь болохоор яг миний урдны нөгөө миний амьдрал дээр тохиолдож ирсэн тийм мэдрэмжүүд дахин энэ кинон дээр дахин давтагдчих. Яг л бодит. Тэгээд би бас нэг амард нэг загнуулж ирсэн үеийн ихэр нэг драмын театрын шалгалтыг өгж амжаагүй. Тэгээд Тамираг тэр жил драмын театрт орсон. Тэр шалгалтаа өгж байгаад би Тамирагийн нөгөө нэг шалгалтын юм бэ гэсэн тэр нэгэ явж байгаад би сарагчтай дээр арал таалцсан байхгүй. Тэгээд за яаж хоёрын шалгалт малгалт яаж гэж би өгч амжаагүй гэсэн чинь намайг амар загнасан байхгүй. Том толгойчоо тэгээд тэр мэдрэмж юусаа алдагдаагүй. Нөгөө ингэж тэр хитл их айсан шиг байна. Тэр тэгэнгүүтээ эргээд нөгөө энэ кинон дээр нэг хүн л ч за чи айлын том хөхтэй гэж загнуулахад надад тэр мэдрэмжүүд эргэж сэргээд аюугаа байсан. Манай хоёр залууд хэлэх юм байна уу? Тий, ерөнхийдөө тийм Тамира баяраа бид чинь их сургуулийн нэг анги. Тэгэл яг л одоо баг 15 6 жилийн өмнөөс сайн нэгж байгаа мэднэ. Тэгэд ч юм уу бид нар их татнаад 10 хэдэн жил ингээд хичтөө болоо сүүл рүүгээ баг ээж хүү ингээд болоо явсан да. Заргал чинь надад миний шав байхгүй юу? Тийм. Олон жил багшаа гэж дуурчаа хэд уран бүтээлд ороод ээжээ гэсэн чи бас нэг талаараа жоох эвгүүч юм шиг. Тэгэл өөдлөөсөө би өөрийгөө маш их хаттай л гэж утсан л доо. Тэгэл одоо би хилээл байгаа дахин хэлэхэд манай ангийн хүмүүс намайг хараад үнэхээр атаарч байгаа байх гэж бодоод байгаа. Ээжтэй маш их үнсүүлдэг, сцен болгон дээр бараг үнсүүлдэг.
Тэгэл бас багштайгаа ээж хүү уулж тоглох бас нэг тийм олон тохиолдол бас биш байх гэж бодож байгаа. Тэгээ үнэхээр сайхан байсан. Маш их түшиг тулгууртай. За ингээд энэ түшиг тулгууртай гэдэг үгэн дээр 37 дугаар тооцооны эсхийг төгсгий. Дахин таваас олон уран бүтээл дээр түшиг тулгуур нь болж яваарэ гэж бас өрөөе. За баярлалаа. Фантастикийн 37-гийн хэлээд та хийснээсээ илүү хийх нь урд байгаа шүү. Урагшаа амжилт. Таны амьдрал. Би одоо таны бас нэгэн залуу найзыг урих гэж байна. Амьдрал дээр найз төдийгүй та хоёр бас нэг бүтээл дээр хамтарч ажилласан юм билээ. Би Ануу хатан гэдэг киноны талаар ярьж байна. Тэгэхээр та барыг хэн байгааг нь тааж байгаа бах. Дуучин Отхон жаргал. Баярлалаа. Таны амьдрал шоунд ардын жүжигчин Самбуугийн Сарантуяагийн тухай ярилцахаар хүрэлцэн ирсэнд баярлалаа. За баярлалаа өрсөн. Би сая таныг танилцуулж байхдаа хэлж байлаа. Ануу хатан гэж кинонд авьяаслаг дуучин хүн. Гэхдээ мэргэжлийн жүжигчин бол хараахан биш. Тэгээ энэ кинонд ялангуяа манай таны амьдрал шоуны гол баатартай хамт тоглоход танд ямар байсан бэ? Манай хатан байж юу? Тэгээд сарагчтаа ер нь бол Ануу хатан кинонд маш сайхан маш мундаг одоо Монголын бахархал болсон уран бүтээлч тоглосон. Тэгээд тэрний нэг нь бол мэдээж манай Сарантуягч маань байгаа. Тэгээд сарагчаасаа маш их тийм үлгэр дуурайллыг авч их зориг орж бас Ануу хатан кинонд тоглосон. Отхон жаргалыг дуучныхаа хувьд бас энэ хүний найзын хувьд дуугүй ирсэн гэж би бодохгүй л байна. Ямар дуутай ирсэн бэлээ отоо? За тэгээд би сарагчийн нэвтрүүлэгтээ өргөдөж оролцсондоо маш их баяртай. Тэгээд цоо шинхэн ёстой зохиогдоод одоо бүтээгдээд нэг сарл болох гэж байгаа. Тэгээд Монгол Улсын хөдөлмөрийн баатар төрийн хошоо шагналт ардын жүжигчин Жансан нур багшийн маань хөгжим. За залуухан яруу найрагч бүсгүй чулуун цэцгийн шүлэг ургахын эхлэл ээж минь гэдэг нэг сайхан ээжийн тухай дуу одоо бид гурав хамтран бүтээсэн. Тэгээд энэ уран бүтээлээрээ сарагчтай билүүгээр гэж бодож байна. Тэгээд бас энд хүрэлцээрсэн бүх зочдтой бас энэ уран бүтээлээрээ дайлж байна. За баярлалаа. сайхан дуун дээр би өнөөдрийн таны амьдрал шоуны бүхийг өндөрлөх цаг аргагүй боллоо. Бүх 9 зочдтой тайлбар гараад ирж байна. Тэгээ өнөөдрийн манай нэвтрүүлэгт Монголын театр киноны тодоос тодоод
Монгол улсын ардын жүжигчин Самбуугийн Сарантуяа анхны дугаарыг зочин болж оролцлоо. Энэ бол таны амьдрал байлаа гэхэл төрмийн дагуу би тань За баярлалаа. Энэ нэвтрүүлгийн хамт олонд баярлалаа. Би үнэхээр азтай юм байна. Би үнэхээр жаргалтай хүн юм байна. Би үнэхээр баян хүн юм байна.